Цахим болон танхимын хичээлээ илүү хялбар бөгөөд шинэлэг байдлаар бэлтгэн заах арга байгаа эсэхийг хайсаар байна уу? Боловсролын цахим шилжилтэд тулгуурлан бүтээгдсэн ирээдүйн хосолмол сургалтад зориулагдсан Velbook-ийг танилцуулж байна. Velbook-ийн хамгийн чухал онцлог болох WBC нь Velbook төхөөрөмжийн хэрэглээ болон хичээлийн явцыг нэгэн зэрэг удирдах хосолсон нэгдэл юм. Velbook удирдлагын тусламжтайгаар та сурагчдынхаа төхөөрөмж болон хэрэглээг цогц байдлаар удирдан чиглүүлэх боломжтой хичээлийн явцыг удирдах функцээр дамжуулан хичээлээ заахад илүү хялбар байх болно. Урьдчилан бэлтгэсэн хичээлийн сэдвийн дагуу суралцах орчныг бүрдүүлэхийн зэрэгцээ хялбар тогтмол хэрэглэгдэх хэрэгслүүдийг эрэмблэн тогтмол хайлт. Туслах самбар, эхлэх нүүр зэргийг багш та өөрийн төлөвлөлтөөр тохируулах боломжтой ба сурагчдын суралцах цахим орны хамгаалалтыг сайжруулах үүднээс хориотой аюултай веб хуудаснуудыг хааж хориглох мөн боломжтой. Түүнчлэн Velbook-ийн тусламжтайгаар та сурагчдын ашиглаж буй дэлгэцийг шууд байдлаар нэг дор хянан удирдах боломжтой ба бүх нийтийн болон ганцаарчилсан байдлаар харилцах цонх үүсгэн холбогдох боломжтой. Хэрэв та тодорхой нэг сурагчийн дэлгэцийг илүү дэлгэрэнгүй байдлаар үзэхийг хүсвэл хяналтын функцээр дамжуулан удирдаад нэг үзээрэй. Үүгээр ч зогсохгүй Velbook-ийн тусламжтайгаар дэлгэц хуваалцах функцээр дамжуулан багш та өөрийн болон тодорхой нэг сурагчийн дэлгэцийг бусадтай хуваалцах боломжтой. Гайхалтай биш гэж юу? Хичээл заах явцад цахим линкийг хуваалцах хэрэгтэй болдог ба энэ үед тухайн холбоосыг Velbook-ийн тусламжтайгаар туслах, цонх илгээх товчийг ашиглан ухаалаг хурдан аргаар илгээх боломжтой. Хэвэр сурагч хичээлтэй холбогдолгүй өөр зүйлс хийж байвал дэлгэцийг түгжих функцээр уг төхөөрөмжийг түгжих боломжтой. Шаардлагатай гэж үзвэл бусад бүх төхөөрөмжийг нэг дор түгжих боломжтой. Хичээлийн үеэр тэмдэглэл хөтлөх шаардлагатай бол Screen Note функцийн тусламжтайгаар хялбар чөлөөтэй байдлаар тэмдэглэл хөтөлж түүнийгээ хадгалаад үзээрэй. Хүссэн дэлгэц болон хөтөлсөн тэмдэглэлээ скриншот товчийг даран зураг болон бичлэг болгон хадгалах боломжтой. Захим хичээл явуулахын тулд тусгай товчлуур дээр дарж шууд хандах боломжтой. Velon-ыг цагийн хязгаарлалтгүйгээр үн төлбөргүй ашиглах боломжтой бөгөөд 500 хүртэлх хэрэглэгч зэрэг холбогдох боломжтой нь цахим хичээл, уулзалт, хурал зөвлөгөөн зэргээр төрөл бүрийн нөхцөлд ашиглаж болох юм. Цахим орчны аюулгүй байдлын талаар санаа зовж байна уу? Velbook суурилагдсан Vel OS 2 хувилбар нь байнга шинжлэгдэн сайжирч байх тул аюулгүй програм хангамжийн орчныг бүрдүүлж байх болно. Тиймээс Velbook-ээр дамжуулан сурагч нь хичээлдээ бүрэн анхаарлаа төвлөрүүлж, багш нар заах аргачлал хичээлийн явцад бүрэн анхаарлаа хандуулах боломжтой боллоо. Одоо харин Velbook-ийн хамт цахим болон танхимын хичээлээ илүү хялбар бөгөөд шинэлэг байдлаар бэлтгэн заах л үлдлээ.